улсын цэгийн газар цахилгаан дулаан ус хогны төлбөртө олгогдуулан гарсан шийдвэрийн талаар мэдээлэл хийнэ. Гишүүдтэй энэ өдрийн мэндийг хүргэе. Асуулгын хариу хөргөлөх тухай Монгол Улсын Их Хурлын гишүүн Хуйл зүүн банк хорооны дарга СВМ зөвхөн 20 оны 12 дугаар сарын 16-ны өдрийн 33 дугаар бүхий асуулга ирсний дагуу дараах мэдээллийг хүргүүлж байна. Үүнд 1. Цахилгааны төлбөрийг чөлөөснөөс хойш улсын хэмжээнд эрчим хүчний хэрэглэгээ чадал хэдэн мегаваттар нэмэгдсэн. Үүнийг хэвийн хэмжээнд оруулахын тулд хэрэглэгээ болон хөнгөлөлт чөлөөлтийг ямар журмаар хэрэгжүүлэх шаардлагатай байгаа талаар. Хариулт 1. Монгол Улсын эрчим хүчний системийн 20 оны 12 дугаар сарын 13-ны өдрийн оргил ачаалыг өмнөх оны муу үетэй харьцуулахад дараах үзүүлэлттэй байна. Хүснэгтээр үзүүлв. Төвийн эрчим хүчний системийн хэмжээнд оргил ачаал 2019 оны 12 дугаар сарын ачаалтаа харьцуулахад дунджаар 3-7% өсөлттэй байсан бол засгийн газрын шийдвэр гарсны дараа 3 хоногийн хугацаанд 15-21% өсөлттэй болсон. Хэрэглэгээний өсөлт Улаанбаатар хотын орчимд эрс нэмэгдсэн бөгөөд гэр хорооллын хэрэглэгээ 14-58% өссөн. Монгол Улсын төвийн эрчим хүчний системийг 4 хэсэгт хуваадаг. Би сая төвийн эрчим хүчний системийн хэрэглэгээний өсөлтийг танилцууллаа. Алтай улаастай эрчим хүчний системийн хувьд оргил ачаал 2019 оны 12 дугаар сарын ачаалтаа харьцуулахад дунджаар 1.5% өсөлттэй байсан бол засгийн газрын шийдвэр гарсны дараах 3 хоногийн хугацаанд 5.9-9.3% өсөлт гарсан болно. Дорн төсийн эрчим хүчний системийн хувьд мөн оны 12 сарын үзүүлэлтэд харьцуулахад 1.1% өсөлттэй байсан бол засгийн газрын шийдвэр гарсны дараа 3 хоногийн хугацаанд 5.5-6% өсөлт гарлаа. Баруун бүсийн эрчим хүчний системд 2019 онд харьцуулахад дунджаар 3.8% өсөлттэй байсан бол засгийн газрын шийдвэр гарснаас хойш 3 хоногийн хугацаанд 10.9-19% хэрэглэгээний өсөлт гарсан байна. Засгийн газрын 20 оны 12 дугаар сарын 13-ны өдрийн 211-р тогтоолоор айд өрх зарим аж ахуйн нэгж байгууллагын цахилгаан дулааны эрчим хүч дулааны уур хэрэгсний төлбөр хураамжийг 21 оны 7-р сарын 1-ний өдрийг хүртэл төр хариуцгаар шийдвэрсэнтэй холбогдуулан цахилгаан дулааны эрчим хүч дулааны уурын хангамж хэрэглээг зохицуулах төр журам боловсруулж эрчим хүчний сайдын 20 оны 12 дугаар сарын 16-ны өдрийн 267-р тушаалаар баталсан. Тус журмаар цахилгаан дулааны эрчим хүч дулааны уурын хангамжийн их үүсвэр болон шугам шүлжээний техникийн хүчин чадлын боломжтой уялдуулан хэрэглэгчдийн цахилгаан дулааны эрчим хүч дулааны уурын хэрэглээг хян зохицуулах цахилгаан дулаан үйлдвэрлэх, дамжуулах, түгээх, хангах, импортлох, диспетчерийн зохицуулалт хийх, тусгай зөвшөөрөл эзэмшигчд болон хэрэглэгчдийн хүлээх эрх үүргийг тодорхой болгосон. Мөн хэрэглэгээ хөнгөлтөн чаарлагдсан сангуучлалтын их үүсвэрийг засгийн газрын 20 оны 211-р тогтоол зааснаар нийгмийн хариуцлагын хүрээнд эрдэнэ төлөвлөлт төрийн өмчт үйлдвэрийн газраас цэвэр ашгаас сангуучлуулахээр шийдвэрлэсний дагуу цахилгаан дулааны эрчим хүч дулааны үүрийн нуурын төлбөр тооцоог зохицуулах тур журмыг эрчим хүчний сайдын 20 оны 12 дугаар сарын 16-ны өдрийн 269-р тушаалаар баталсан. Тус журмаар хэрэглэгчдийн хэрэгэлсэн цахилгаан дулааны эрчим хүч дулааны үүрийн хангамжийн хэрэглэгээтэй хэрэглэгээний төлбөр тооцооны гүйцэтгэлийг хянах, баталгаажуулах, сангуучлалтын зохицуултыг зохицуулсан болно. 2. Цахилгааны чөлөөлтөнд өмнөх оны мөн үеийн дундаж хэрэглэгээнээс илүү цахилгаан хэрэгэлсэн иргэн аж ахуйн нэгжийг хамруулахгүй байх, төвлөрийг бүтэн төлөвлөх, эсвэл айл өрх аж ахуйн нэгжүүдэд үнийн чөлөөлтөнд хамрагдах нийт хэрэглэгээний дундаж босгох шалгуур тогтоож, түүнээс хэтэрсэн хэрэглэгээний үнийг төлөвлөх замаар өргөлгөн хэрэглэгээг бууруулах гарч идэл бие хэсэг талаар гишүүнээс хоёр дахь асуулт ирсэн болно. Хариулт. Эрчим хүчний сайдын 20 оны 12 дугаар сарын 16-ны өдрийн 267-р тушаалаар баталсан цахилгаан дулааны эрчим хүч дулааны уурын хангамж хэрэглэгийг зохицуулах төр журмын 4-р бүлэгт хэрэглэгчийн эрх үүргийг тодорхой заасан. Энэхүү журмаар айл өрх болон зарим аж ахуйн нэгж байгууллагын цахилгаан дулааны эрчим хүч дулааны уурын төлбөрийн өмнөх оны мөн үеийн хэрэглэгээтэй тэнцэх хэмжээний төлбөрийг төрөөс хариуцах ба өмнөх оны хэрэглэгээнээс хэтэрсэн
эрчим хүчний төлбөрийг одоогийн мөрдөгдөж буй тарифаар хэрэглэгч өөрөө төлж барагдуулахар зохицуулсан болно. Харин шинэ хэрэглэгчийн хувьд төрөөс хариуцах төлбөрийн хэмжээг тооцохдоо тухайн хэрэглэгчийн хэрэглээний гүйцэтгэлийг ижил төстэй айлөрөх аж ахуй нэгж байгууллагын дундаж хэрэглэгээтэй дүүцүүлж тооцох бөгөөд дундаж хэрэглэгээс илүү гарсан төлбөрийг хэрэглэгч өөрөө хариуцна. Гуравт асуулт. Цахилгаан дулааны төлбөр чөлөөлтийн хугацаанд нэг айл өрхөд дунджаар хэдийн хэмжээний хөнгөлт хэмнэлт бий болж байгаа талаарх тооцоо судалгааг хэрвүүлэх. Хариулт. Монгол Улсын хэмжээнд эрчим хүчний 738 мянган хэрэглэгч, дулааны эрчим хүчний 347 мянган хэрэглэгч байгаагаас цахилгаан дулааны эрчим хүчний төлбөрийн чөлөөлтөнд нийслэл хотод 25 мянган аж ахуй нэгж, 381 айл өрх, орон нутагт 26 мянган аж ахуй нэгж, 297 мянган айл өрх буюу нийт 729 мянган хэрэглэгч хамрагдах ба тэдний төлбөрт урдчилсан дүнгээр 477.1 тэрбум төгрөгийн санхүүж шаардлагадах бөгөөд улсын хэмжээнд аж ахуй нэгж байгуулгын 248.3 тэрбум төгрөг, айл өрхийн 228.8 тэрбум төгрөгийн хөнгөлт төлбөрийг төрөөс хариуцахаар тооцоо гарч байна. Цахилгаан дулааны эрчим хүчний төлбөрийг чөлөөлөх нэг сарын хугацаанд дундаж хэрэглэгээгээр дараах байдлаар төлбөрийн чөлөөлт эдлэнэ. Гүнд 1. Гэр хорооллын айл өрх 35-75 мянган төгрөгийн цахилгаан эрчим хүчнээ. 2. Нийтийн орон сууцны айл өрх талбай хэмжээнээс хамааран 80-160 мянган төгрөгийн цахилгаан болон дулааны эрчим хүчний төлбөрийг. Жижиг дунд аж ахуй нэгжүүд 1-5 сая төгрөгийн, томоохон аж ахуй нэгжүүд үйл ажиллагааны төрлөөс хамааран 50-200 мянган төгрөгийн цахилгааны болон дулааны эрчим хүчний төлбөрийг төрөөс даалгах боломжтой болно. Цахилгаан дулааны эрчим хүчний төлбөрийг чөлөөлөх 7 сарын хугацаанд дундаж хэрэглэгээгээр дараах байдлаар чөлөөлт эдлэнэ. Гэр хорооллын айл өрх 240-530 мянган төгрөгийн цахилгаан эрчим хүчнээ. Нийтийн болон орон сууцны айл өрхийн талбай хэмжээнээс хамааран 560 мянгаас 1.1 сая төгрөгийн цахилгаан болон дулааны эрчим хүчнээ. Жижиг дунд аж ахуй нэгжүүд 7-30 сая төгрөгийн, томоохон аж ахуй нэгжүүд үйл ажиллагааны төрлөөс хамааран 500 мянгаас 1.4 тэрбум төгрөгийн цахилгаан болон дулааны эрчим хүчний төлбөрийн хөнгөлтөнд хамрагдана. Хөнгөлт чөлөөлтийн хугацаанд хэрэглэгчдийн ухаалаг бус хэрэглэгээс үүдэн эрс өссөн импортын эрчим хүчний төлбөрт урдчилсан байдлаар Монгол Улсын хэмжээний төлбөр төлөхөөр байгаа талаарх мэдээлэл тооцоо зэргийг ирүүлнэ үү? Дөрөвд дэх асуулт. Хариулт. Монгол Улс төвийн эрчим хүчний системд Оросын холбооны улсаас 220 онд импортоор 316 сая киловатт цаг цахилгаан эрчим хүч худалдан авах гэрээ байгуулсан бөгөөд цахилгаан эрчим хүчний хэрэглээнд коронавирус цар тахлын улмаас төлөвлөгдсөн хэмжээнээс өсөлт гараагүй. Хэрэглэгээ буурсан тул дотоодын эрчим хүчний их үүсвэрээс хангах импортын цахилгаан эрчим хүчийг бууруулах зарчмыг баримтлан ажилласан тул импортоор авах цахилгаан эрчим хүчний хэмжээ хүлээгдэхгүй гүйцэтгэлээр 200 сая киловатт цаг буюу 36.5% хэмнэлттэй гарч байна. Засгийн газрын гаргасан шийдвэрийн хүрээнд ямар нэгэн нэмэлт болон илүү төлбөр төлөхгүй бөгөөд зөвхөн импортын цахилгаан эрчим хүчний төлбөрийг гэрээний дагуу төлнө. Эрчим хүчний системийн тасралтгүй найдвартай ажиллагаа болон хэрэглэгчийн эрчим хүчний хангамжийн аюулгүй байдлыг бүрдүүлэх өвлийн оргил ачааллын үед авч хэрэгжүүлэх арга хэмжээний талаар анхаарал хандуулж байгаа танд талархал өгүүлээ. Цаашид бидний зүгээс засгийн газрын мөрөөдөөр үндсэн чиглэлд тусгасан эрчим хүчний салбарт хийж гүйцэтгэх бүтээн байгуулалтын ажлуудын явц байдал болон холбогдох мэдээллүүдийг тогтмол хугацаанд нь хургуулж ажиллах болно. Мэдээлэл дууслаа, баярлалаа. За, томилгосод баярлалаа.